Одмондөр сувагт автоморил би бол хөтлөгчийн хот. Хууль чагима хэргийн товч нэвтрүүлгээ хүргэх гэж байна. Нэвтрүүлэг та бүхэнд YouTube-ийн Одмондөр сувгаар болон NTV телевизээр зам мөн 83.3 107 хостолгооны Одмондөр радиогоор хүрч байна. Дугаарыг зурагтнаас салахгүй 100 хоног урамшуулаад зарласан Sky Media болон өмгөөллийн MBS Partners хуулийн фирм зам мөн манай Одмондөр сувгийн алтан гишүүд эвэнтэтгэж байна. За өдрийн мэнд. Өдрийн мэнд төргий. За Навальны юм байна тий. Өнөөдрийн сэдв хоёлаа Алексей Навальны гэж улс төрч хүний талаар ярих байгаа. Видео блогер тэгээд Оросын холбооны улсын төр засгийнхаа эсрэг ялангуяа авилгатай маш хүчтэй тэмцдэг байсан хүн гэдгээр бол их алдарсан хүн л дээ. Зарим хүмүүс мэддэг бах, зарим нь мэддгүйч бас байж магадгүй. Тий, ер нь бол багч болтгоо мэдээлэл аваад тэргээс энэ нэрийг бол сонсцсон хүмүүс зөндөө байгаа баг. Тэгээ яг юу болсон? Ягаад одоо тэрсэлцсэн ч гэдэг юм. Ер нь бол тэрслүүлгээд байгаа шүү дээ, тий. Тэгээ энэ хүний одоо дэлхийд дахин танигдсан имиж гэх юм уу танигдсан дүр төрх нь бол Владимир Путин тэ одоогийн ерөнхийлөгчийн эсрэг маш хүчтэй эсэргүүцэл шүүмжлэл хилдэг байсан хүн гэдгээрээ их алдартай том дуугалаа байсан. Сөрөг хүчин болж одоо нилээдгүй арт түмийг дэмжлэгтэйгээр зогсдог байсан хүн. Магадгүй Владимир Путиныг баг энэ хүнээр солигдож магадгүй гэж хүртэл найдлага тавигдчихсан ийм хүн л дээ. За эхлээд энэ хүний талаар, хувь хүнийхэн талаар товчхон ярьж өгөх хэрэгтэй баг. Алексей Навальны бол 1976 онд төрсэн ийм хуульч мэрэгчлээ. Оросын нөгөө Московский область буюу Москва орчмын Бутин гэдэг хотод бол төрсэн. За тэгээд түрүүнд хэлсэнтэй видео блогер гэдгээр хамгийн анх олонд танигдсан улс төрийн зүтгэлтэн ийм хүн байгаа. За тэгээд энэ хүн бол харамсалтайгаар 2024 оны 2 сарын 16-нд Оросын Ямал Ненецкигийн шоронд байхдаа амнасаа алдсан. За энэ нь бол олон нийтэн ялангуяа олон улсын хэмжээнд бол маш их яригдсан, хүмүүсийн дунд их айдсыг бас авчирсан гэж хэлж болохоор юм хэрэг байдаг юм аа. За тэгээд энэ түүний үхэлтэй холбоотойгоор маш олон төрлийн таамаг мэдээлэл байдаг. Яагаад энэ хүн яг амиа алдсан бэ гэдэг талаар. За тэгээд дээрэс нь бас нэг энэ хүнийг алдартай болгосон гэмээр үйл явдал нь 2020 онд энэ хүнийг хордуулсан үйл явдал байдаг. За тэр талаар нь хоёулаа ярих юм байна. За Навальны бол ийм аав нь бол цэргийн хүн, ээж нь эдийн засагч мэрэгжилтэй. За аавын талын хүмүүс бол Украинд амьдардаг ийм Украинаар бүр ялангуяа нэг Чернобыльд амьдардаг ийм хүмүүс байсан. Тэгэхээр энэ хүн одоо 2020 онд 18 онд нөгөө Кримийг Оросд нэгтгэхэд энэний эсрэг маш хүчтэй эсэргүүцэж байсан нь энэтэй ч холбоотой байсан биш магадгүй. Нөгөө Чернобыльд ер нь бол зуныхаа амралтыг өнгөрөөдөг тэнд их амьдардаг байсан Украинтай маш их ойрхон өссөн юм хүн байгаа юм л та. За Навальны бол Российский университет Дружба народов гэдэг одоо Московский университетийн яг дараа гэхэд хаашаа ер нь бол тийм дутгааргүй их алдартай сургууль гэдэг л та. Тийм энд бол олон улсын оюутнууд их суралцдаг Руден гэдгээр нэрээр нь товчилж хэлдэг те. За Руденийг 1998 онд хуульч эрх зүйч мэрэгчлэр төгссөн. За тэгээд хуульчаараа ажиллаж агаад 2001 онд бол эдийн засагч мэрэгчлэр Финансовый университет при правительстве Российской Федерации гэдэг энэ их сургуульд суралцсан ийм хүн байгаа. Эдийн засагч хуульч мэрэгчлээ. За 2000 онд энэ нөгөө эдийн засагчаар сурж явах оюутан байх үедээ Яблоко гэдэг улс төрийн намд бол илсэн байдаг. За энэ нам бол үндсэндээ ийм барууны үзэл баримтлалтай, чөлөөт арчлал, зах зээлийн эдийн засгийг ийм дэмжсэн тийм үзэл баримтлалтай нам байсан. За 1990-ад оны сүүл ялангуяа нэг зөвлөлт холбоотой улсууд задарсан шүү дээ, тэ. Станы улсууд болж задарснаас хойшоо ийм янз бүрийн улс төрийн ийм сөрөг хүчин гэж байна шүү дээ. Эрх баригч юм үндсэн том намын эсрэг сөрөг хүчнүүд бол ихээхэн өндөр байр суурьтай тэдний эсэргүүцэл юм уу тэр байр суурь нь бол Оросын дүүмд тийм дуу хоолой болж чаддаг байсан. Одоо 90-ад оны сүүл 2000-ад оны үед гэсэн үг шүү дээ тийм ээ. Гэтэл одоо улс төрчид
ч гэдэм үү улс төр ажиглагчид юу гэж үздэг вэ гэхээр улс төрийн Владимир Путин ерөнхийлөгчөөр сонгогдож гарч ирсний дараа энэ нөхцөл байдал өөрчлөгдсөн гэж үздэг. За яагаад тэгэхээр Путин бол өөрийн улс төрийн эрх мэдлээ бэхжүүлэхийн тулд энэ сөрөг хүчнийг хянах одоо ямар чамаагүй одоо тийм юу гэмдэ таамаг байдагтай маш аимшигтай арга хэлбэрийг ч хүртэл ингэж ашиглаж сөрөг хүчнийхаа удирдагч тэргүүлэгч нарыг нэм нухчин дарах ийм бодлогыг явуулдаг байсан гэж таамаг бол яригддаг. За ер нь зүгээр л үндсэндээ энэ сөрөг хүчний дуу хоолой гэдэг юм маш ихээр дарагдах болсон. Тий. Одоо зөвлөлт холбоот улс задраад Борис Ельцин ерөнхийлөгч болсон. Тэгэнгүүтээ хоёр дахь ерөнхийлөгч нь л одоо манай Путин болж гарч ирдэг тий. Ельцин чинь юу хагаад ерөнхийлөгчийн албыг шууд шилжүүлээд тэгээ оронд нь онцгой эрх авсан санагдаад байна. Энэ шилжсэн санагдаад байна. Тий, ямар ч нэг эн чинь нөгөө нэг Ельцинтэй хамтарч ажилладаг удирдлагын дор ажиллаж агаад тэгээ үндсэндээ Ельцинээс албан тушаалын баараг л шилжүүлээд авцсан гэж хэлж болохоор үйл явдал болдог. За энэнгээрээ нөгөө олонд бас танигдаж эхэлдэг штэ тий. За тэгээд 2001 онд Оросын улс төрд бас нэг том үйл явдал болсон нь Путиныг дэмжигч намууд, ийм жижиг намууд гэх юм уу нийлээд ийм нэгдсэн Орос буюу Единая Россия гэсэн нам байгуулсан. Энэ бол ерөөсөө маш том нөлөө бүхий нам болж одоо энэ үеэс ингээ сөрөг хүчний дуу хоолой эрс бүр ингээ буураад улс төрийн тавцан дээр энэ Путиний засгийн газартай холбоотой бүлгүүдийн нөлөө ихсэн гэж бол үздэг. За тэгээд ийм улс төрийн эрх мэдлийг үндсэндээ тийм Единая Россиятай холбоотой юм уу Путинтэй ямар нэгэн байдлаар холбоотой энэ бүлэглэлд эрх мэдэл төвлөрч эхэлсэн нэг шинэ дэглэм маягийн үүсч эхэлсэн гэж бол үздэг. За тэгээд сөрөг хүчин яг огт байхгүй болохгүй шүү дээ тий. Байсаар байгаа боловч тэд нэр ихэвчлэн эрх баригчдын одоо үйл ажиллагааг дэмждэг нэг юм идэхгүй маягтай болж эхэлсэн. За энэ үед бол Алексей Навальный Яблоко гэдэг намд орсон байдаг. За яг энэ намд ороод тухайн үедээ Яблокогийн ийм орон нутгийг хариуцсан нэг тийм албан тушаалд уул нь бол ажиллаж исэн. Гэхдээ энэ намаас 2007 онд хөөгдсөн байдаг. За яагаад гэвэл Яблоко намын зарим гишүүд нь Алексей Навальныг хитрхи үнцэрхэг үзэлтэй. Ер нь бол айгүй үнцэрхэг үзэлтэй хүн байхгүй юу. Тэгээд бас нэг том нөлөө нь юу байсан гэхээр намынхаа даргатай муудалцсан байдаг. Григорий Явлинскийтэй сөргөлдөөд энэ хоёрын зөрчлөө улмаас мань үнийг эцэст нь 2007 онд намаас нь хөөсөн байдаг. За энээс хойшоо мань хүн бол огт улс төрийн үйл ажиллагаанаас татгал заагүй уламж бүр идэвхтэй үйл ажиллагаа гэх юм уу өөрийнхөө хэмжээнд явуулж эхэлсэн байдаг. Тэр нь мань хүн юм видео блог хөтэлдэг байсан. YouTube дээр өөрөө бас нэг одоо Оросын нэг контакт гэдэг нэг юм юу байдаг. Facebook шиг яг Facebook-тай адилхан. За энэ контакт дээр жишээлбэл тий Оросын сошиал медиа гэсэн үг шүү дээ. За энэ контакт дээр бас видео блог нь явдаг ийм байсан байхгүй. Одоогоор бол манайхаар нэг инфлюенсер маягийн юм хийдэг байсан. За тэгээ 2008 онд Навальны юм төрийн өмчийн одоо энэ видео блогоор дамжуулаад энэ төрийн өмчийн томоохон хувьцаат компаниудын эсрэг ийм кампанит ажил гэх юм уу эхлүүлсэн байдаг. Энэ яадаг байсан гэхээр ийм тухайн тэр төрийн өмчт компани мэдээж паблик хувьцаатай байгаа шүү дээ тий. Хувьцааг нь худалдаж авч болдог. Бага хэмжээний хувьцааг нь худалдаж аваад тухайн компанийн хувьцаа эзэмшигчдийн хурал дээр нь очиод за хурлын үеэр ингээд хууль бус зээл за тэгээд нөгөө зарлага санхүүгийн тайлан гэх мэтчлэн одоо өөрт нь эргэлзээтэй байгаа асуудлуудыг хурлын үеэр асуугаад ер нь бол ингээд божигнуулдаг болсон гэх юм да. За тэгээд энд оролцсон компаниудын эзэд нь ер нь л бүгдээрээ шахуу Путиний эргэн тойрны улс төрийн холбоотнууд нь байдаг байсан учраас энэ Навальны энэ үйл ажиллагаагаа бол өөрийн энэ улс төрийн эрх нь хязгаарлагдсан нийгэмд эсэргүүцлээ илэрхийлэх одоо хамгийн үр дүнтэй арга гэж бол үзэжсэн байгаа юм. За тэгээд энэ интернет орчинд хөтэлдэг байсан энэ блог нь бол
олон Оросын ард түмэнд бол ихээхэн нөлөө үзүүлсэн гэж бол хэлж шууд болно. Яг тэгэхээр энэ авилгын асуудлыг шууд олон нийтэд ингээд баримттайгаар дийлэгдэг. Манайхаар бол нөгөө 90 сурвалжлах сэтгүүл зүгдэг шүү дээ, тий. Ийм маягийн хийдэг байсан. За тэгээд энэ тодорхой жишээтэй тий ийм засгийн газрын шийдвэрүүдийг нь за тий авилгын схемүүд, за тий улс төрийн хүнд суртал тий энэ бүх мэдээллийг ил тодор арт түмэнд одоо мэдээлэхэд энэ бол мэдээж газар авах нь даамжиггүй тийм ээ. Маш их хүмүүс бол үздэг, маш их юм хандлттай. За тэр чинээгээрээ Алексей Навальныгийн нэр хүнд бол их өсөж исэн. Манай ч баг л ганцаараа л тэр одоо улхааг нь ярьж яриад шүү дээ. Эсэргүүцэл ингээд ерөөсөө бүгдийг гаргаж тавьж чаддаг байсан. За энэ хүний одоо шүүмжилдэг байсан томоохон компаниуд нь хэмэл Роснефть, тэ Газпром, Сүргүүд нефтегаз энтергээд ер нь бол Оросын хамаг том компаниудыг ийм авилгын үйл ажиллагаатай, авилгатай бол ингээд шууд холбоотой байдаг гэсэн ийм асуудлыг дэлгэж тавьдаг байсан. За тэгээд дээрэс нь төрийн нөгөө төсвийн хөрөнгөөр худалдаа авах ажиллагаа гэж байдаг шүү дээ, тэ. Энэ төсвийн хөрөнгөөр худалдаа авах ажиллагаа маш их шүүмжилдэг байсан. Энэ дээр маш их авилгын асуудлууд байна. Мөнгө гуйвуулж одоо нөө зовчуулна гэдэг. Зовчуулна тийм. Говчуулна. Шамшигдуулах, завших ийм асуудлууд асар ихээр байна гэдгийг олон нийтэд илчилж ийсэн. За эндээс нэг том жишээг нь ярив. Мань үний одоо гаргаж тавьж исэн асуудлуудаас Дмитрий Медведев 2008-аас 2012 онд ерөнхийлөгчөөр ажиллаж исэн тий. Путин ч нөгөө улиран сонгогдоод дахиад давтан сонгуульд орох боломжгүй болох үед Дмитрий Медведев орж ирээд ерөнхийлөгчөөр ажилласан нэг энэ хугацаа байдаг тий. 3 ерөнхийлөгчтэй юм биш үү? Би ч 2 гэж бодоодсэн. Завсраар нэрээ орсон юм. За тэгээд энэ Медведевийн ажиллаж байх үед Навальны блог дээрээ нэг юм асуудлууд тавьсан нь олон нийтийн анхаарлыг бүр бүүн болгосон тийм маш ихээр татсан. Тэгээд засгийн газрынхаа эсэргүүцэх, дургуутслаа илэрхийлэх энэ асуудал нь бол бүр илүү ингэж нийгэмдэр хурцтаж гарч ирсэн гэх юм уу да. Навальны нийтлэлдээ энэ эрх баригчдын их хэмжээний авилга авсан энэ асуудалтай хариуцлага хүлээхийг шаардаад тэгээ томоохон бизнес эрхлэгчд болон улс төрийнхнийг ялангуяа энэ нөгөө нэг намын үйл ажиллагаа энэ бол ерөөсөө ямар ч хяналтгүй байна гэх мэтээр ингээд хурцаар шүүмжилсэн юм нийтлэл болсон л доо. За энэ тэрний Навальныгийн энэ гаргасан нийтлэлээс болоод одоо яг ганцаараа бол байгаагүй. Тухайн Навальныгийн гаргаж тавьж байсан асуудал дээр маш олон улс төрчид, сэтгүүлчид, судлаачид юм оролцоо бол байсан. Эднэр бол дуу хоолойгоо нэгтгээд энэ авилгын эсрэг үйл ажиллагааг бол ихээхэн хурцаар шүүмжлэх болсон байна. За тэгээ 2011 онд бол нөгөө Думын сонгуул, нөгөө парламентын сонгуул болсон. Яг энэ үедээ бол давхцдаг. За энэ үеэр ард түмний дунд бол яг энэ авилгын эсрэг тэгээд ялангуяа Дмитрий Медведевийн энэ төрийн улсын хөрөнгөөр худалдан авах ажиллагааг маш ихээр ийм хөрөнгө дундаас нь завшдаг, шамшигдуулдаг асуудлыг дийлгэж тавьснаар ард түмний дунд бол бөмбөгдсөн гэж бол хэлж болно. Энэ ч бол яг сонгуул үеэр болоод байгаа байхгүй. За тэгээд бүр эцэст нь юунд хүрсэн гэхээр Дмитрий Медведев яг энэ улсын төсвийн хөрөнгөөр худалдаа авалтын үйл ажиллагаа хийхдээ жил бүр триллион рубль буюу 31 тэрбум доллар зовчуулж исэн гэдгээ хүлээн зөвшөөрсөн юм үйлдэл болсон байхгүй. Тэгээ энэ бол Оросын ард түмний дунд энэ авилгын асуудалд маш ихээр анхаарлаа хандуулж эсэргүүцэхэд хүргэсэн нөлөөсөн юм том юм болсон. Тэгээд ерөнхийлөгчөөсөө буучаад ерөнхий сайд боллоо ихсэл өмнө ерөнхий сайд байж байгаад ерөнхийлөгч болчихсон. Ерөнхий сайд байж байгаад ерөнхийлөгч болсон. Тэгээ өөрөө нэг юм санаатай ч юм уу санагддаггүй ч юм уу ингээд энэ үнэхээр тэр нь үйл явдал нь гаргаж дэлгэж тавьсан асуудлууд нь үнэн гэдгийг бол хөлөөнд зөвшөөрсөн байдаг. За тэгээд энэ Навальныгийн блогийг уншсан хүмүүс иргэд авилгын эсрэг тэмцэлд нэгдэх. За тэгээд бие биенийг одоо уриалгах нь шүү дээ тэмцэцгээ босцгоё ч гэдэг юм уу. За тэгээд тэмцэж байгаа хүмүүсийг урамшуулах. Үндсэндээ бол нэг юм арт түмний мэдээ солилцох юм платформ маягийн
болж хувирсан. За энэ нь бол мэдээж энэ Оросын нийгэмд улс төрийн эргэлт баг болгож чадхуйц хэмжээний тийм том нөлөөтэй болж эхэлсэн байна. За тэгээ 2010 онд 10 оны 12 сард Навальны бас нэг юм вебсайт нээсэн Роспил гэдэг нэртэй. За энэ нь ямар учиртай байсан гэхээр юм шүгэл үлээгч вебсайт гэх юм уу та. Тэрэн дээр нь ард иргэд за дээрэс нь төрд ажиллаж байгаа энэ олон мянган ажилчид шудраг хүмүүс бас байгаа шүү дээ тийм ээ. Энэ хүмүүсийг шүгэл үлээх боломжийг нээж өгөх зорилготойгоор ийм вебсайт нээсэн. За тэрэн дээр ингээд нэр усаа нууж агаад мэдээж маш өндөр нууцтайгаар гэж амлаж исэн. Нэр усаа нууж агаад тэр эргэлзээ бүхий гэрээ өөрт нь байгаа баримтууд зэргийг оруулж мэдээлэл өгөх, хуваалцах гэрээж гэдэг юм уу те. Энэ бүхнийг ингээд хуваалцах, шүгэл үлээх боломжтой ийм юу яасан вебсайтыг нээсэн. За тэгээд 6 сарын дотор гэхэд энэ вебсайт нь нэг сард авдаг хандлт нь нэг саяас илүү давдаг болсон байсан гэж байгаа байхгүй. Тэгэхээр бас асар хурдан олон нийтийн дунд газар авч исэн гэсэн үг. За тэгээд Навальны бол маш ил тодор Путинийг юм яг Путинийг гэлтгүй бас нөгөө Единая Россия гэдэг тэр намыг ч гэсэн хулгайч, луурчдын нам гэх мэтэр ингэж бүр ил тод нэрлдэг, тэднийг шүүмжилдэг. За тэгээд энэ нэр томьёоны Оросын тэр эсэргүүцлийн хөдөлгөөнд нь ийм газар авч эхэлсэн. Тэрийг нь одоо юу гэмдэ их дэмждэг, байнгын хилдэг, нэрлдэг ийм нэг лозунг маягийн хүртэл болцсон байсан. За тэгээ 2010 оны дундуур энэ Роспил гэдэг энэ вебсайт бол бидаас нь төсөл байха болсон. Тэгэд ийм авилгатай тэмцэх ийм сангийн үйл ажиллагаа шилжсэн. Навальны болон түүний хамтран ажиллагч нар нийлээд нэг ийм сан бүрдүүлээд за тэгээд тийм төрийн хууль бус үйл ажиллагааг ил тод мэдээлж тэднэртэй тэмцэх ийм үйл зорилготой сан болж шилжсэн байдаг. За хожим нь 2021 онд энэ сангийн одоо хит даврагч байгууллага гэх юм уу нэг экстремистские организаци гэж тооцсон. Тэр хууль бус байгууллага болгож тийм ангилалд оруулснаар албан ёсоор татан буугдсан байдаг. Гэхдээ энэ үйл ажиллагаа нь бол зогсоогүй. Навальныгийн энэ багийнхан YouTube суваг дээр юм эхлээд бол штаб гэдэг нэртэй байсан. Одоо бол популярная политика гэдэг нэртэй ийм суваг болоод үйл ажиллагаа явуулж байгаа. Нэг ийм сэтгүүл зүүн эрен сурвалжлах суваг маягийн ийм одоо ч гэсэн хэвийн хэрэгжилж байгаа. Явдаг. Одоо ч гэсэн явж байгаа. За тэгээд 2011 оны 12 сард болсон энэ Оросын парламентын сонгуулийн үеэр баг энэ зөвлөлт холбоот улс задран унснаас хойш болсон хамгийн анхны тийм том хэмжээний олон нийтийн жагсаал цуглаан болсон байдаг. Ард түмний. За тэгээд Навальны өөрийг нь одоо өөрийнхөө дэмжигчдийг энэ нэгдсэн Орос намд биш те өөр ямар ч хамаагүй намд саналаа өгөө гэж тухайн үедээ бүр ингээ гадуур яваа цагаан олоо яриад ингээд энэ хүмүүст битэн ирэх мэдл өгөө гэж бол уриалж исэн. Яг эннийхэн дагуу хүмүүс ч гэсэн маш их дэмжиж исэн. Бүр тэр чигээрээ Оросын улаан талбай юу гэдгийг гудамж хотууд ер нь ингээд олон нийтийг хамарсан юм үйл ажиллагаа хөдөлгөөн маяг юм болсон л доо. За тэгээ энэ 11 оны сонгуулийн үеэр бас сошиал дээр гаргаж тавьж исэн мэдээлүүд нь юу байсан гэхээр саналын хуудсыг ингээд хуурамчаар бүгэлсэн үр дүнгийн бодлоо туулдаг. За тэр саналын хайрцаг шүү дээ тий. Тэрэнд нь ерөөсөө ингээд сонгуулийн хороон дээр нь ажиллаж байгаа хүмүүс хаанаас ч юм ингээд гаргаж ирсэн өөрсдийнхөө цааснуудыг ингээд шууд хийгээд тэгж ингээд сонгуулийн үр дүн гаргасан гэдгийг тэр баримтыг видео бичлэгтэйгээр олон нийтэд цацсан. Тийм үү. Гэхдээ хэдийгээр тэгж юм баримттайгаар дэлгэгдэжсэн ч гэсэн Единая Россия нам ялсан. Ялтаа бол байгуулсан. За гэхдээ Единая Россия ингэж дахин ялт байгуулснараа Навальны болон энэ сөрөг хүчнийхний удирдагч нарыг өстө жинхнээсээ зүгээр байлгахаа вирус зүгээр байлгахаа болсон гэх юм уу. Тэдний эсрэг явуулдаг байсан эсрэг арга хэмжээ нь бүр их хүчтэй болж гисэн. За тэгээд нөгөө нэг ард түмний тэр нэг жагсаал болсон гэж сая хэллээ шүү дээ тий. Навальныг
зөвшөөрлгүйгээр энэ жагсаалд оролцсон гэдэг шалтгаанаар 15 хоног шоронд хорих тийм шийдвэр гарсан байдаг. Төр саатуулсан байна. Тий, төр саатуулсан. Энэ бол гэхдээ дөнгөж бүх юмны эхлэл байсан. Тэгээд Путин бол 2012 онд дахиад улиран сонгогдсон те. Нөө хиний Медведийн дараа гараад ирж байгаа нэг улаан талбай дээр зогсоол уйлал те. Ингээд гарч ирсэн даруйда энэ бүх асуудлыг улам бүр хурццсан гэж бол хүмүүс үздэг. За тэгээд тэр оныхоо 6 дугаар сард нь гэхэд хэрвээ санаж байгаа бол сошиал дээр ингээд эсрэг сөрөг хүчний намын удирдагч нарыг шууд ингээд хүчний байгууллагууд гэрт нь бууж идэнтэй дайрж ороод баривчлал иймэрхүү юмнууд сошиал дээр маш их явах болсон. За тэгээд түрүүнд хэлсэндээ энэ бол ингээд дөнгөж эхэлнэ байсан гэж 2011-ээс 2018 онд Навальны нийтдээ 10 удаа хоригдчихсэн. За тэгээ 20 ангид нийтдээ 192 хоног байсан байт юм. 18 он хүртэл. За тэгээ Deutsche Welle-гийн тоолж одоо гаргаж ирсэн мэдээлэлээр бол Навальны торны цаанд байх хугацаа нь 2017-18 онд бүр огцом нэмэгдээд үе үйл байсгийгээл ингээд янз бүрийн зөрчлөлийн хэрэг ч юм уу үүсгээд бариад авчдаг, хорчдаг. За тэгээ 2011-ээс 2019 оны хооронд бол Навальны 474 хоног хоригдсон байт юм. Энийх нь 232 нь юм яг шоронд гэх юм уу тий саатуулах байранд за 242 нь гэрийн хорионд өөр хаашааж гарах үгүй ингээд эрхийг нь хассан байдалтайгаар байлгадаг байсан. За Навальнид бол холбогдуулаад маш олон хэрэг үүсгэсэн шалгасан байдаг. Энд бол бүгдийг нь ярих боломжгүй хоёулагийн цаг хязгаартай учраас тэгэхээр нэг томоохон хэрэгүүдийн талаар ингээд улс төрийн үйл ажиллагааных нь хажуугаар ярихтаа дурдаа явчих. Бүгднгийн нөгөө нэг дутуу ярьлаа гэдэг загнаад идэг штэ тий. Яг гоо тэр бүгнийг ярих гэхээр чинь цаг багтахгүй учраас цагандаа хязгаарлагдаад бас байдаг шүү гэдэг энэ дайлимд нь хэлчихье. За 2013 оны 7 сарын 17-нд Навальны Москва хотын даргын хотын захирагч гэдэг штэ тий сонгуульд нэр дэвшгээ зарласан 13 оны 7 сарын 17-нд. За гítэл 7 сарын 18 буюу яг маргааш нь шүүхээс түүнийг мөнгө завшсан хэрэгт буруутгаад 5 жилийн хорих ял өгсөн байдаг. Яг маргааш нь. За энэ мэдээлэл олон нийтэд төгссөний дараа бол олон мянган жагсагчид гудамжинд гарч эсэргүүцлээ илэрхийлсэн юм үйл явдал болсон. Наа чи 17-нд 13 оны шүү дээ. 13-ны. Тий 17-ны өдөр зарлж байгаа тий. Тэгмээд 18-нд нь барингуудаа шууд шүүх хурал болол хийчихэж байгаа юм уу? Яг нь энийг нь хоёлаа ярих юм байна. Зөв. Тий энэ түрүүнд хэлсэн шүү дээ тий баривчлах асуудал ингээд итвэгчсэнгээс гадна нөгөө янз бүрийн хэрэг үүсгээд шалгагдаад яваад байсан гэж. Тэгээд арайч шууд шүүх хурал мурлаа тийм арайч гэж баларсан юм. Арай болоогүй яг ингээд шалгаал ингээд саатуулаад байж байгаа. Зовоогоол байж лээсэн. За тэгээд энэ сонгуульд нэр дэвшгээ зарсных нь яг энэ үеэр бол яг үнэндээ арталт нь 2 хэрэг яг бүр шүүхийн хэмжээнд шилжчихсэн зэрэг явж исэн. Навальныгийн эсрэг. За тэгээд нэг хэрэг дээр нь маргааш нь шууд шүүхээс шийдвэр гараад 5 жилийн хорих ял оноочдөг. За тэгээд энэ мэдээллийг авсан ард иргэд Москва хотын гудамжинд гараад хэдэн мянгаараа эсэргүүцэл үзүүлсэн тий тэр дороод ерөөсөө бүр ингээд асар их хүмүүс цуглараад жагсаал хийжсэн. За гítэл маргааш нь тэгээ ингээд ард түмэн ингээд жагсаал хийсний дараа маргааш нь давцаар шүүхээс аягүй сонир шийдвэр гаргасан. Ялыг нь Навальны гин буруутай тооцчихж байгаа мөнгө завшсан байна. Тэгэнгүүтээ ялыг нь хэвээр үлдээсэн мөртлөө юу ачдаг төдөлзүүлчдэг ялыг нэг биеэр идэлхийг төдөлзүүлчдэг. Өөрөөр хэлбэл дараа идэлх ёстой гэж үзэх гээд байгаа мó. Энэ аягүй сонир шийдвэр болсон. Би бас энийг гайхаа ямар сонин дараа идлүүлэхээрээр үлдээж байгаа юм уу? Эсвэл тэнсэн харгалцаж байгаа юм уу? Энд чинь тодорхой байх ёстой шүү дээ, тий. Тэгээд ингээд ямар тач ялтаа тэгсэн мөртлөө чөлөөтэй явах боломжтой суллагдсан. Тэгээд ийм ингээд суллагдчихаар Навальны бол хотын даргын сонгуульд өрсөлдөх боломжтой
болж байгаа юм л та үндсэндээ. За. Тий шууд бас ингээд маргааш нь шууд хорчиж бас болохгүй байсан байж магадгүй. Нэг талаар нь харах юм бол тийм ээ. Ялтай хүн дэвшээд одоо сонгогдож болох юм байна тий хуулиндаа. Энэ дэгтээ бас айгүй сонирн болчихж байгаа. Ялтай гингүүтээ энэ чинь тэгтээ эцсийн шатны шийдвэр бас энэ дэр гараагүй байдаг. Нөө дээд шатны шүүхээр оржиж эцлэгдээд анхан шатны шүүхийн шийдвэр чинь хүчин төгөлдөр болно шүү дээ. Тэр хүртэл эцсийн шат нь шийдэгдээгүй байсан учраас энэ хүн гин буруутад бас тогтоогдоогүй яваад байна гэсэн үг шүү дээ. Анхан болон давх нь орцсон. Давх дээр болохоор ялыг нь хэвээр үлдээсэн. Гэхдээ суллаа явуулсан байгаа даа. Дээд шатны шүүх энэ дээр шийдвэр гаргаагүй. Энэ бас их сонин. Тэгээд дээд шатны шүүх нь яагаад бас юм тэг бараг л маргааш нь давзаалдах шатны шүүх нь хилцээд энэ асуудлыг шийдвэр гаргацсан байж хаад дээд шатны шүүх нь хэдэн жил энэ асуудлыг авч хилцдэггүй. За тэгээд ингээд Навальны суллагцсанаараа хотын даргын сонгуульд өрсөлдөх бол боломжтой болсон. Навальны сонгуулийн кампанид ажиллаа яаж явуулсан гэхээр ер нь бол нэг юм барууны маягийн кампанид ажил явуулж исэн. Гадуур яваал сонгогчдоо ингээд албан бус уулзалтууд хийгээл интернет орчинд одоо өөрийгөө ингээд сурталчлаа тэ зураг тууц нөгөө тараах материал энэ төр тараагаал ийм маягаар нэлээд хүчтэй кампанид ажил бол өрнүүлж исэн. Гэхдээ энэ үеэр нь одоо Оросын төрийн өмчөд бусан ч гэсэн бас одоо Оросын томоохон сувгууд Навальныгийн тухай мэдээлэл гаргахыг хориглогдсон байсан. Тэд нар татгалзсан да биш хориглогдсон байсан учраас мань хүний сонгуулийн сурталчилгаа бол телевизүүдээр явахгүй байсан. Тийм учраас мань хүн сонгуулийн арга техникээ ийм одоо манайхаар мөлхөө гэж ярьдаг шүү дээ тийм. Ийм маягаар хүчтэй явуулахаас өөр аргагүй ч бас байсан байх. За ийм ингээд сонгуул бол явагдсан. Сонгуулийн сурталчилгаа. За тэгээд сонгуул болоод 13 оны 9 сарын 8-нд одоо энэ ерөнхийлөгч Путиний одоо холбоотон болох Сергей Собянин гэж хүн 51% саналаар ялт дахиж байгуулад Навальны 27.2% саналаар 2 дугаар бичигдээд ялагдсан. За тэгээд энэ нөгөө сая Навальныд энэ сонгуулийн яг үеэр нь 5 жилийн хорих ял өгсөн хэрэг нь юу байсан бэ гэдгийг товчхон яриад үгүй. Энэ нь болохоор Алексей Навальныг бизнесмен Петр Офицеров гэдэг хүнтэй хамтраад Навальныг одоо нэг Киров мужийн захирагчийн зөвлөх Никита Белих гэж хүний зөвлөхөөр ажиллаж байх үедээ Кировлес гэдэг нэртэй төрийн өмчит үйлдвэрийн газраас ийм хэмжээний мөнгө завшсан гэдэг ийм хэрэгт холбогдуулаад шалгасан байдаг. За 2013 оны 7 сарын 18-нд Киров хотын одоо Ленинский дүүргийн мужийн шүүх Навальны Офицеров хоёрыг гимбуруутай гэж үзээд 5-4 жилийн хорих ялгыг оноосон. За харин сонгуулийн дараа 13 оны 10 сарын 18-нд Киров мужийн давзаалт шатны шүүх Навальныгийн хөрөнгө завшсан ялыг хэвээр баталсан ч одоо гинтийн алхам хийгээд хорих ялгыг нь төдөлгөлзүүлээд эрхчлөлтөд явах боломжийг нь олгосон гэж. За энэ шийдвэрийн улмаас одоо энэ дээр ингэж ойлгоод байгаа. Давзаалдах шатны шүүхтэр 2 удаа ийм шийдвэр гарцсан харагдаад байгаа байхгүй. 7 сарын 19-нд 13 оны 7 сарын 19-нд нэг гараад за дахиад 13 оны 10 сарын 16-нд дахиад нэг ийм шийдвэр гарцсан байгаад байгаа. Тэрэн дээр бол дахиад яг адилхан агуулгатай 2 шийдвэр. Энийг би бас сайн ойлгохгүй байгаад байна л да. Систем нарийн өөр үйдэг юм уу? Үгүй, манайхтай бол ер нь бол ихээхэн төстэй. Мэдээж жоохон өөр байдаг л да. Гэхдээ ер нь бол яг энэ агуулгын хувьд төстэй. Яг манайхтай адилхан 3 шаттай бай тээ. Мэдээж 3 шаттай явна. Тэгээд 4 шаттай юм онцгой тохиолдож байхгүй. Үгүй байхгүй. Яг өөр нэг хоёлаа Иерошигийн хэргийг одоо орно, ярина. Энэ дээр нэг нэмэлтээр аягүй сонин гэх юм уу шийдвэр басна. Европын холбооны шүүхийн шийдвэр тухайн хүн одоо Навальныгийн холбогдсон хэрэг дээр шийдвэр гаргасан байдаг. Эннээс өөрөөр бол яг л адилхан л байгаа юм л та. За тэгээд Навальны яг энэ давзаалдах шатны шүүхийн 10 сарын 16-ны өдрийн шийдвэрээр бол сонгуульд нэр дэвших юм ирэхгүй болсон. Яг тэгэхээр нэг ялтан гин буруутай тогтоогдсон гэж үзээд
ийм улс төрийн эрхийг нь хассан. Гэхдээ энэ улс төрийн эрхийг хасж байна гэдэг чинь төрийн ямар нэгэн албан тушаалд томилогдохыг нь хориглож байгаа. Болохоос биш мань хүн улс төрийн хувь хүнийхээ байр суурийг илэрхийлэх ч гэдэг юм уу. Энэ үйл ажиллагаанд нь бол саад болохгүй шүү дээ, тий. Тэгээ ийм нэг юм сонин шийдвэр гарсан байдаг. За хоёул хамтран ажиллагчаа танилцуулаад цааш өргөлжлээ. За өнөөдрийн дугаарыг маань зурагтнаас салахгүй 100 хоног урамшуулаад зарласан Sky Media Event гэж байгаа. За 20,000 төгрөгөөр 100 мегабайт хурдтай интернеттэй болох уу? Аги. Тэгвэл сард 20,000 төгрөг гэдэг чинь бол маш бага мөнгө. харин тий. Тэгээ хурд маш өндөр байгаа. Өөр одоо бид одоо манай гэрийнхний авдаг интернет чинь сард оргны 60 орчим гараад тах шиг гэдэг штеп. Гэтэ хурд нь тийм өндөр биш шүү дээ. Тийм хурд нь бага байх хэрэгтэй байна. Тийм. Тэгвэл Sky Media-ийн маань 20,000 төгрөгөөр 100 мегабайт хурдтай high bundle үйлчилгээг санал болгож байгаа. За ингэхдээ одоо хэрвээ энэ шинээр бүртгүүлэх юм бол 3 сарын турш Холливуудын бүх шинэ киног үн төлбөргөө үзэх бас ийм эрхийг давхар олгож байгаа юм байна. Тэгэхээр одоо энэ хүүхдүүд зуны амралт энэ төр болохоор ямар хэрэгтэй үйлчлэг байгаа гэдэг нь харагдаж байгаа бах тийм. Шинэ киног үнгүү үзнэ гэдэг чинь бол маш том боломж байхгүй. Бидний үед чи яадаг байлаа да. Кино олж үзэх гэж тийм. Нөгөө цагаар үздэг байсан шүү дээ. Нөгөө санаж нэг хүүхд тахт. Тийм цагаар үздэг. 4:10 кино. Тэгэл хөөрхөн амралтаараа л нэг хэдэн кино үздэг тийм. Сайн 4:10-аас гардаг кино хүлээж мөлийгээл одоо ч сайхан болчтой. Одоо сайхан болсон. Харин 20,000 төгрөгөөр бүр ихэд маш өндөр хурдны интернет хязгааргүй авангуудаа дээрээс нэм киноны эрэхтэй болчихж байгаа байхгүй. Тийм байна. Нөгөө хамраа таглаад үздэг байсан нөгөө Морс дуу оруулагчийн киног л хаяал нэг үздэг байлаа шүү дээ. Перстокер. Харин за тэгвэл цаг үе их сайхан болжээ гэж. За мөн high speed, high bundle үйлчлэгээний шинэ хэрэглэгчдээс Dyson branding шал цэвэрлэгчтэй тоос сорогч болон агаар цэвэршүүлэгч гэх хос бэлгийн 3 эзнийг тодруулах юм. Одоо 3 хүнд энэ хоёр брендийн бүтээгдэхүүнийг шууд өгнө гэсэн үг юм. Манайхан Dyson-тай. Dyson бол үнэхээр гоё байдаг. Амарч юм л. Тэгээ тэр утас мутсан гэж хоглорч ядаргаа болохгүй шууд толгойг нь солиод тоосоос оруулцдаг. Тэр ингээ шалаа угаачдаг тий. За ингээд ийм гоё үйлчлэгийг одоо Sky Media-ийн маань ийм гоё урамшууллыг зарласан байгаа юм байна. Та бүхэн дэлгэрэнгүй мэдээллийг 76 9,000 гэдэг дугаараа утаснаас аваад та захиалга өгөх боломжтой юм байна. За ингээд high speed өндөр айл бүрт интернетийн хувьслууратай Sky Media өнөөдөр манай нэвтрүүлгийг юмддаг. Баярлалаа. За баярлалаа. За дараагийн заавал ярих ёстой хэрэг бол e-rush-ийн хэрэг гэж нэрлэгддэг юм хэрэг байгаамаа. За түрүүн тийсэндээ сонгуулийн үеэр давхар бас нэг хэрэгт шалгагдчихсан гэдэг тэр нь бол энэ хэрэг юм байгаа. 2012 оны 12 дугаар сард одоо Орос албаны мөрдөн шалгах хороо гэх юм уу да Следственный комитет гэж байдаг. Эндээс Алексей Навальный болон түүний дүү Олег Навальный хоёрт холбогдуулаад бүлэглэн онцгой хэмжээний мөнгийг заллан хийсэ. За албан тушаалын байдлаа ашиглаж гэмтэрэг үлдэж олсон мөнгөө угаасан гэх юм хэрэгт холбогдуулаад шалгаж байна гэдгээ зарласан байдаг энэ Следственный комитетаас. За энэ одоо мэдээлэлт нь юу гэж байсан гэхээр одоо холбогдсон хэрэг нь гол агуул нь Навальныг нэм главное подписное агентство гэдэг нэртэй нэг юм компани байгуулад 2008 оны хавар ийм нэр нь үлэн мэддэгдэх ийм худалдааны компанитай ачаа тээврийн ийм шуудан тээврийн хийх гэрээ байгуулсан гэж байна. За тэгээ ингэхдээ Оросын Почта России гэдэг компани байдаг шүү дээ. Одоо манай Монгол шуудан гэдэг шиг тийм төрөмжтэй юм тий. Энэ Оросын шуудан компани дотоод шуудангийн хилцээний дараагаар ажиллаж исэн энэ Алексейгийн дүү Олег Навальныгийн оролцоотойгоор энэ Почта России компани удирдлагуудад нөлөөлж зориудаар хөөрөгдсөн өндөр үнийн дүнгээр гэрээ байгуулсан байна гэж буруутгасан. За тэгээ ах トゥ энэ Алексей Олег хоёрын үүсгэсэн энэ хэрэг нь хожим нь яагаад үүссэн гэдгийг нь одоо эрен сурвалжлах сэтгүүл зүгээр гаргаж ирэхдээ e-rush гоо сайхны компани байдаг шүү дээ тий. Гадны Европын энэ компани Оросын салбарын дарга Бруно Лепру гэж хүний гаргасан ч юм уу яг албан ёсоор гаргасан бас мэдээлэл биш зүгээр нэг юм нэг яриа дам нэг юм сони юм дээр үндэслээд үүссэн гэдэг нь тодорхой болсон учраас энэ хэргийг e-rush-ийн хэрэг гэж нэрлэдэг болсон. За Навальный бол энэ хэрэгт өөрийг нь буруутгаж байгааг бол маш утгагүй зүйл хий хоосон хэргийг өөртөө тулгаж байна гэж бол мэдэгдэжсэн.
За тэгээд 2013 оны 5 сарын 6-ны өдөр энэ хэргийг Москва хотын шүүхээс хилэлцээд мөрдөн байцаалт руу буцаа шийдсэн байдаг. Хангалттай биш байна. Одоо гин буруугийн нотлох хангалттай баримт байхгүй байна гэд тэ. За тэгээд яг ингээ буцаасныхын дараа нөгөө Навальны Москва хотын даргын сонгуульд нэр дэвшгээ зарлж байгаа энэ үе яг энд давхцдаг байхгүй. За тэгээд 2014 оны 8 сард нь Навальны энэ Ирашигийн лойрын хэрэгт гэрийн хорионд оруулсан шүүгчийн захирамжаар за тэгээд ингээ гэрийн хорионд оруулах үед нь тухайн үед олон улсын хүний эрхийн байгууллагууд түүнийг энэ Алексей Навальны гэж хүнийг бол улс төрийн хоригдол гэж үзэх хангалттай үндэслэл байна гэд улс төрийн хоригдлуудын чагсаалтанд албасаар оруулсан байдаг. За тэгээ 2014 оны 12 сарын 30-нд анхан шатны шүүхээс Олег Навальнyd 3.5 жилийн хорих ял, Алексей Навальнyd 3.5 жилийн тэнсэн харгалзах ялыг оноосон. За тэгээ дээрээс нь ах トゥ хоёрт бол хамтраад гэх юм уу 4 сая рублийн хохирол төлөх. За тэгээд дээрэс нь 500 мянган рублийн торгуулийг тус бүртэн ногдуулсан ийм анхан шатны шүүхийн шийдвэр гарсан байдаг. За тэгээд 2015 оны 10 сарын 8-нд Навальныг 4.5 сая рублийн өрөө хугацаанд нь төлөөгүй гэдэг шалтгаанаар гадаад улсад зорчих эрхийг нь хязгаарласан. Гэтэл яг тухайн үед Алексейгийн өмгөөлөгч нь хэлжсэнээр Навальны бол аль хэдийн 3 сая рубль тухайн үедээ төлчөөд байсан. За тэгээд ингээ гэрийн хорионд бишээ тэнсэн харгалзах ялтай. Тэгээд дээрэс нь гадаадд зорчих эрхийг нь хязгаарласан гэдэг үндслээр 2017 оны 10 сарын 17 өдөр Европын холбооны шүүхээс Алексей Навальны Олег Навальны нарт холбогдох залилангийн хэргийг одоо Оросын холбооны улс шүүхээр хянан хилэлцэхдээ тэгээ шудрах шүүхээр шүүлгэх хүний үндсэн эрхийг зөрчсөн байна гэдэг юм дүгнэлтийг гаргасан байдаг. За тэгээд энэ дээр бас их аюулгүй сонин юм мапантай юмнууд байгаад байгаа. Бүр хит хитэн их сурвалжаас уншаад би бүр учрыг нь бас сайн ойлгохгүй байгаа байхгүй аюул сонин. Ингээд Европын холбооны шүүх болол шийдчихлээ тийм ээ. За тэгээд байж л 2018 оны 4 сарын 25-ны өдөр Оросын холбооны дээд шүүхээс тэ яг энэ Ирашигийн хэргийг шинээр илэрсэн нөхцөл байдлын улмаас дахиад шалгаа гэдэг юм буцаах тогтоол гаргацдаг. Гэхдээ нөгөө энэ хоёрт оноосон ялыг нь уул нь бол ингээд шинээр илэрсэн нөхцөл байдлаар хэргийг дахиж хилцэх ёстой гэж үзэж байгаа бол өмнө онооцсон байгаа ял тэр бол буруу байх магадaltaй учраас тэрийг хүчингүй болгох ёстой шүү дээ тий. Гэтэл тэрийг нь хэвээр нь үлдээсэн. Хэвээр нь үлдээсэн мөртлөө шинээр илэрсэн нөхцөл байдлын улмаас гээд хэргийг дахиж хилцүүлэхээр буцаасан гэсэн агуулгатай тийм шийдвэр гаргасан байгаа байхгүй. Би энэ дээр бас айгүй гайхаад л байгаа юм. За тэгээд энэ дээр төд удалгүй 7 дугаар сард нь Алексей Навальны нэг юм олон нийтэд мэдээлэл хийсэн нь Оросын засгийн газраас энэ Ирашигийн хэрэгт холбогдуулж өөрийг нь одоо шалгасантай холбогдуулаад нөхөн төлбөр олгосон гэж хэлсэн. 4 сая гаруй рублийн нөхөн төлбөрийг Алексей Навальнyd олгосон гэж байгаа. Наач юу болов? Харин тэгтэл одоо яг энэ хэрэгчээ бол эцлээд дуусчаагүй. Тэ? Дахиад анхан шатнаас эхлээд энэ хэргийг чи шалгах нь шүү дээ. Ингээд ийм дээд шүүхийн тогтоолтой. Ганц одоо гаргацсан яг Алексей Навальны болон тэрний өмгөөлөгч нарын өгсөн мэдээллээр бол Европын холбооны шүүхээс гаргасан шийдвэр шүү дээ, тэ? Хүний нөгөө шудрах шүүхээр шүүлгэх эрхийг нь зөрчсөн байна гэсэн агуулгатай. Энийг ишлэлтэд ярьсан мэлээ л дээ. Ийм учраас Оросын холбооны засгийн газар надад нөхөн төлбөр олголоо гэсэн агуулгаар мэдээлэл өгсөн байсан. Тэгээ 4 сая төгрөгийн рублийн нөхөн төлбөрийг засгийн газраас өгсөө. За гих мэтчлэн нэг иймэрхүү аягүй сонин мапантай гэх юм уу юм шүүхийн хэргийн ажиллагаанууд бол явагдажсэн. Гэхдээ энэ бүхний хажуугаар Навальны бол ерөөсөө бууж өгөөгүй өөрийнхөө хийдэг байсан юмнуудаа хийсээр л байсан, үйл ажиллагаагаа үргэлжлүүлсээр л байсан. За тэгээд нэг юу байна? 2 дугаар хийж болох уу? 2 дугаар харин ээ. Одоо хэр үлдчихэж байгаа вэ? Одоо чинь хоёлаа 2 том асуудал байна. 2 том асуудал. Тий. Энийг дараагийн дугаараар яриадах уу? Одоо хоёлаа үлдсэн хугацаанд нь одоо ер нь бол цаг дуусчихлаа. За тэгвэл ингийн
Одоо нэг жоохон үлдсэн мэдээллийг тэгвэл яриад энэ дугаараа үгээр өндөрлөд дараагийн нэвтрүүлэг дээр Алексей Навальныг 2020 онд нөгөө хордуулсан нэг юм асуудал байдгаа. Тэгээ Новичок гэдэг нэг бодисоор. За энэ хэргийг болон мань хүний амнасаа алдсан үйл явдлын талаар ярьж өгье. Энэ бол бас маш их зүгээр кино шиг юм үйл явдлууд болсон байдаг л та. Яг санаад байна. Тийм. Тэгээ бас нэг хоёр хүний хувь заяаг асуумаар байна л да. Нөгөө нэг өмнө ажиллаж ирсэн нэг компани захирал байгаа шүү дээ. Ямар компани? Хамтдаа тийм. хэрэг авчдаг. Тийм. Яал авчдаг. Тэр болоод энэ дүү хоёрын хувь заяаг бас мэдмээр байна. Тэр хоёр одоо ер нь бол баг хэлмэгдээд явчлаа л гэж харагдаад байна л да. Тийм. Энэ хоёр тэгээ ялтайгаар л явсан л та. Гин буруутай тооцогдол явсан. За тэгээд Навальны бол ерөөсөө ингээд бууж өгөөгүй улс төрийн хувьд бол үйлдэл ажиллагаагаа явуулсаар байсан. Бас нэг юм том юу гэдгийг олон нийтийн дунд бас талцал үүсгэсэн асуудал бол 2016-аас 17 онд нөгөө прогресс гэдэг намаар сонгуульд оролцохыг бол оролцсон. Гэхдээ энэ дээр бол Оросын холбооны улсын нөгөө хууль зүйн яам нь уг намынх нь бүртгэлийг нь цуцлаад энэ прогресс гэдэг намыг сонгуульд оролцуулаагүй. Навальныгаас болж нэг намын үйл ажиллагаа гэдэг эрхлэлийг нь цуцлж байгаа. Тийм. Бүртгэлийг нь цуцлж байгаа ч угаасаа ингээд сонгуульд оролцох боломжгүй болчихж шүү дээ, тийм нам гэж байхгүй болчихж шүү дээ. Ер нь бол ийм энэ бол зүгээр миний бодол. Оросын холбооны улсын энэ улс төрд ямар асуудал тухайн үедээ айгүйх байгаадсан бэ гэхээр маш олон тооны хууль дүрм журам шинээр батлагдаад айгүйх том хязгаарлалтууд гэдэг юм уу орж ирснээрээ ийм жижиг намууд сонгуульд оролцох ч гэдэг юм ийм боломжийг нь бол маш их хязгаарласан. Хууль тогтоох замаар шинээр хууль тогтоох замаар хязгаарлалтыг хийсэн. Тэгэхээр эрхийг нь хумж штэ орох боломж нь хумигдаад байна гэсэн үг тийм. За ийм бас нэг томоохон асуудал олон нийтийн дунд шүүмжилт агуулж илаа. За тэгээд мэдээж бас бууж өгөөгүй. Бас нэг ийм асуудал болсон байдаг л да. Тэр талаар бас яриад өгье. 2018 оны ерөнхийлөгчийн сонгуулийн товыг нөгөө Владимир Путин болвол юу гэдэмдээ дотооддоо өөрийнхөө нэр хүндийг өсгөх зорилгоор энэ Оросын холбооны улсад Украины Кримийг нэгтгэсэн тэр өдрийн 4 жилийн ойн өдрөөр товлсон байдаг байхгүй. За тэгээд Навальны бол бид түрүүнд хэлсэн те Кримийг Оросд нэгтгэсэн энэ үйл явдлыг бол маш их эсэргүүцдэг байсан хөө. Тэгээ энэ талаар бол ерөөсөө мань хүний юу гэдэмдээ бүр асар их дургуутсал нь хүрсэндээ ч юм уу ерөнхийлөгчийн сонгуульд оролцмоор байна гэдгийг оролцох бодолтой байна гэдгийг олон нийтэд мэдгдэж эхэлсэн. Энэ нь бол тухайн үедээ чи бөөлөн болж илаа би бас ажиглаад л байдаг гэсэн. Навальны үнэхээр сонгуульд ерөнхийлөгчийн сонгуульд Путинтэй өрсөлдөөд явах юм бол юу болох вэ гэж их сонирхолтой байсан л да. Гэхдээ Навальныг сонгуульд оролцуулаагүй. Яг тэгэхээр сонгуулийн ерөнхий хорооноос нь Навальныг бол шоронд хоригдох ялтай. Гэтэ тэр ял нөгөө төдгөлдсөн байгаа шүү дээ, тийм. Ийм учраас гэмт хэрэгтэн ерөнхийлөгчийн сонгуульд өрсөлдөх боломжгүй гэж үзээд бол хүлээж аваагүй. За тэгээд Навальны тэгэхээр тэр үед нь яасан гэхээр энийг бол мэдээж хүчтэй эсэргүүцсэн. Тэгээ хамгийн гол нь ард түмнийг ингэж нөгөө энэ сонгуулийг бойкотлохыг уриалж гисэн байна. Маш хүчтэйгээр өөрийн хамаг байж болох нөлөө сошиал орчин тий ард нийтийг бол энэ сонгуулийг бойкотлооч гэдэг юм агуулгатай уриалгыг асар ихээр гаргаж исэн. Тэгээд энэ яг энэ сонгуулийн тэр Путиний энэ оролцсон сонгуул дээр бол маш их бодлонтой үйл явдлууд болсон гэдгийг та бүхэн бас дараа нь олж харж үзээрэй. Оросын албаны улсын нэг Голос гэдэг нэг юм хөндлөнгийн бидас нэг тийм агентлаг байдаг. Эндээс бол яг энэ сонгуулийг яаж хэрхэн явагдсан, ямар их хууль бус үйлдэлүүд гарсан бэ гэдгийг юм тодорхойлсон байдаг байхгүй. Гэхдээ хэдийгээр тэр баримтууд нь олон нийтэд ил байсан ч гэсэн Путин дийлэнх хоолойхын саналаар авч ялтаа зарлсан байдаг билээ. За хоёлаа цагаа дуусчихлаа да. Дараагийн нэвтрүүлэг дээр
илүү кино шиг л үйл явдлуудыг ярьж өгдөө тийм ээ. Тий, одоогийн Оросын холбооны улсын ерөнхийлөгч чинь 6 жилээр 2 удаа байгаа л үү, тий? 12 жил гэхээр 30 онд тусна гэсэн. Тэгээ 2 жилээр энэ дээр бас яг хоёлаа бас хамаагүй тийм улс төрийн өнцөг оруулаад дэмий бахал та. Би зөв нөгөө юуг нь тооцсон. Хэдэн онд сонгуул болсон гэхээр дараагийн сонгуульны зэвлээ гэж бодсон. За баярлалаа гээ. Тий. Үргэлжлэлийг дараагийн дугаараас тийм ээ. Тэгээ дараагийн дугаар дээр. За тэгэхээр би байхгүй гэж магадгүй. Тэгэхээр яг үлээ. За тэгээд хөтлөгч нараасаа за тэгээ ярилцж агаад янда манай эд чинь бүгдээрээ Турк явах гэж байгаа. Од мөндрийнхэнтэй хамт аялцгаая гэдэг юм сонирхолтой гоё хөтөлбөрт Star Mongolia-гийнхэнтэй хамтраад явж байгаа. За би бол үлдчихэж байгаа учраас нэвтрүүлгээ үргэлжлүүлээд хуваархаа дагуу хэдгээрээ хийнэ. Тий. Микота тэгээ сайн яваад ирээрээ. Баярлалаа. Сайн сууж байгаарай. За нэвтрүүлэг маань та бүхэнд YouTube-ийн Од мөндөр суугаар болон NTV телевизээр замаг 83.3 107 хостолгооны Од мөндөр хажуугаар хүрлээ. Дугаарыг өмгөөллийн MBS Partners хуулийн фирм болон зурагтнаас салахгүй 100 хоног урамшуулаад зарласан Sky Media event тэтгэлээ. Загийн дараагийн дугаараар уулзахгүй. Дараагийн дугаараар уулзцгаая. Нэвтрүүлгийг хүлээн авсан Нарны аймгийн монголчуудаа баярлалаа. Од мөндөр суваг энэ мэтлэн танин мэдхүн мянган хөтөлбөрийг 2025 оны 7 сарын 1 хүртэл та бүхэнд хүргэх юм. Их хэлээрээ шинжлэх ухаан танин мэдхүг түгээхийн үйлсэд та нэгтгэх хүсвэл бидэнд танд өгөх боломжтой. Нэг нэвтрүүлгийг 100 төгрөгөөр буюу 1000 нэвтрүүлгийг 100,000 төгрөгөөр үнэлээд та биднийг дэмжээрэй. Жилдээ ганцхан удаа 100,000 төгрөгөөр дэмжснээр шинжлэх ухаан танин мэдхүг түгээх энэ үйл хэрэг таны оролцоотойгоор амжилттай үргэлжлэх юм а. Зандан хүү миний нэр дээрх голомт банкны данс байгаа. 30 15 15 942 30 15 15 942. Та 100,000 төгрөгөөр шилжүүлэхдээ гүйлгээний утга дээр нь өөрийн нэр болон утасны дугаараа заавал бичээрэй. 100,000 төгрөг хандвалснаар Од мөндөр сувгийн алтан гишүүн болох юм. Шинжлэх ухаан танин мэдхүй Монголд ялах болтугай.